Үзэгчдээ Power Marathon байна. А Power биш, Mighty Marathon болсон. Өнөөдөр хэдүүлээ. Юу тоглох вэ гэхээр Solar Smash. Yeah. Бид бүгдийнх нь бэлэг тэмдэг болсон ганц тоглоом. Хамгийн анхны бичлэг маань гэсэн энэ тоглоом байсан. Ерөнхийдөө бол энэ тоглоом бол нэлээд хөгжсөн, нэлээд сайхан болсон байна. За, хэдүүлээ тоглоцгооё. За, эхнийх дээр нь бол манай дэлхий байна. Үнэхээр сайхан болсон байна. Вау. China байна, Монгол байна. Тэнд нэг сар тойроод эргэж байна. Вау. Beautiful, beautiful, beautiful. Yeah, very, very beautiful. Ямар гоё юм бэ. За. Зингэж агаад ийш ороод сэлэр харуулж үзье. За. Сар руу харна. Ма. Мөргөнө мөргөнө яа. Мэдэхгүй мөргсөнгүү дээ. Одоо ингээд ма мөргсөнгүү сар ерөөсөө эвдрэхгүй байна. Жишээл одоо энэ дэлхий дээр ингээд юу яалаа гэж бодъё л доо. <coughs> Солир буулаа гэж бодъё. За, Антарктидын хавьцаа болох чи юу. За. Сайхан л билж шүү дээ. Оо ба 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 ба. Яа, ямар аймар юм бэ. <coughs> За, ерөнхийдөө бол манай дэлхий сөнөж байна үгүй. Нэг та энэ үүлийг харалтаа. Энд ингээд үүлүүд байгаа зү. Тэгээд энэ үүлүүдийг ингээд ингэж шуурга яаж байсан чинь энэ хавьцаа ингээд цэв цэлмэг болсон, энэ хавьцаа ингээд бүрхүү гэдэг нас анаас Америкийг сүйтгэж байна. Яна Монгол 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 яа Монгол руу төвчин шүү. Ер нь төвчин шүү Монгол руу. Аугүй Монгол Монгол үлдсэн тас. Тэгээд л Монгол яасан ч үгүй, яасан ч үгүй, яасан ч үгүй. Тэгээ хүн амын тоо бол буусаар л байна. Damn, bro. Damn, damn. Нэг л Өмнөд Африк сөнсөн, ерөнхийдөө бол Африкаар бол сөнж байгаа л юм шиг байна дөө. За. Төгсгөл ингээд дууслаа. Ерөнхийдөө бол энэ хэсгээр нэлээд хонхосон байна. Агаар манд харагдаж байгааз. Тэгээд дэлхийн хэвийн нэг 99% нь байна гэдэг чинь 1% нь алга болсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэлээд их юм алга болсон байна гэсэн үг. Тэгэхээр энийг хэдүүлээ хөлдөөгөөд шинээр эхлүүлж болох юм байна. Okay, so ийм аймар гоё юмтай болсон байлээ. Окей. Тоглоогүй нэлээд удсан байлээ би. За, хөлдөөчтэй ингээд. За, тэгээ та бүхэн бичлэгийн маань доор маань лайк болон subscribers, за тэгээд хажуу талын хонхон дээр дараарай. Тэгээ subscribers бол аймар удаан өсөж байна. Арай л удаан байна. Тэгээ та бүхэн subscribers дараад дэгрээ гэж би хүсэж байна. Тэгээд 1000 болмоор байна. Миний хувьд бол нэг 1000 subscriber болчихвол болно дөө. Нөө заа. Би яа юм бол? Ooh, damn, bro. Damn. Аймар шүү. За. Ooh. Damn. Манай Монгол бол амар амгалан. Ой. Зэ, манай дэлхий бас хөнчжээ. 120 сая. Хоо. Хоо. Яа, 74 сая хүн амьдраад байна. Үу, энэ дээр бас За, нэг ч юм байх. За, энэ бол аймар хүчтэй зэвсэг байсан. За, одоо л нэг мя болчихжээ энэ зэвсэг. Энэ бол нөхөн хийгээд л юм шиг байна. Цоч үзэхөө. Шинээр хүн төрж энэ тэр аймар тэнэг анаас. За, энэ аймар тэнэг юм байна. Э ма. Ваа, юу вэ? What is this? What the fuck? Бүү. Юу вэ? Энэ хүн байна. За, энэ бол байсан санагдаж байна уу? За, байсан санагдаж байна, байсан санагдаж. Энэ нэг ялаанууд уу? Арахад амар зөв юм би те. За, хамгаалалт, энэ шинэ хамгаалалт нэмэгдсэн байна. Хөөе, яах ч биш. Одоо нэг тавьд үзье да. Бас яах ч вэ? Энэ болохоор бамбаа гаргадаг байхгүй юу? Тэгээ ингээ бамбаа гаргаад үзье. Нэг мэдэхгүй яах гэж байгаа юм бэ? За, зү туршиж үзье л да. Наа, а болдгоо юм те. Вау. Вау. За, байж энийг тавингуутаа энийг авч тавиад вау. Энэ бол 8 болчихжээ. Энэ бол хамгийн хүчтэй зэвсэг байсаар байсан. Аа, одоо чивэр байна. Одоо чивэр байна. За. Тэрнийг бол би харах олоогүй байгаа. Санчи Uranus, Neptune өөр аймар олон хэрэгтэй болсон байлээ. Тэгээ тоглож олон л доо, гэхдээ юу яагаагүй болохоор би устгачингуудаа дөнгөж сая тоглосон. Шинэ татаж авсан учраас нөгөө юмнууд нь хаагдчихсан байна. Wow, beautiful, beautiful. Үзэсгэлэнтэй энэ цахилгаан тал дээр. This rings beautiful. Yes, perfect. Үнэхээр perfect. За, тэгээд энэ хэсгийг солир туулвал яах юм? Аа. Аа, энийг сонин болгож байна. Аянх болголтой. Жижигрээд байна. Сар. Манай дэлхий эзнээс. Үгүй ээ, миний Монгол орн минь ээ. Үгүй ээ, миний Монгол орн минь ээ. Үгүй ээ, миний Монгол орн минь ээ. За. Угаасаа тодорхой. Бүүм болчлоо шүү дээ. Ээ. За, хэдэл одоо энэ хөлөг унана, хөлөг унаж болдог болцсон юм шиг байна лээ. Эднэрийг заяа. Удаашруулангуутаа энэ дээрээ дараа ингэн заяа. Ваа. Slow motion. Slow motion юм уу хайши. За. Аа, хүрэх нь үү? Үгүй. Ном. Илүү ойрхоноос үзье. Йоо. Сэрган нэмсэн. Арай л удаан байна. Зүгээр болчих. Вау. Гайхалтай. Индианы цуцаан. Вау. За. Бас нэг иймтэй болсон байлаа. Бас ийм контролтой тийм. Ингэж гэрэг мэрэг харж болдог. Энэ Тэнхүү хариг бид хөөрхөн камер. За. Тэгээд бол нэг иймэрхүү. Cheers гэмээр. Бэлдээд байгаа. Тэгээ энэ гэдгийг хэлэх ч үггүй, зүгээр л устгамаар байна. Лазер айман за ингэнгүүтээ за ингэ зөө. Өвчнэ. Hi guys. Одоо энэ дээр smile зураг маа. Маа. Инээч. Инээч. За. За энэ гэж устгая. За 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 хэдүүлээ яг өмнөх хэсгэн дээр бол ангар гэдгийн тухай ангар гэрэх зовсон гэж орж ирж байсан. Тэгээ та бүхэн санаж байна уу? Энэ удаа ангар гэрэгт зочлон нэг иймэрхүү байсан. За. Ангар гэрэг. Тоглоом бол нэр хөгжсөн, тоглоом бол нэр хөгжсөн ш. За. Тэгээд ангар гэргийн сүүлийн хэсгээс өмнө нэг ийм юм гарсан байлээ. Одоо ингээд энэ дээр ингээд зураг оруулчихна за юу. За би ингээ өөрийнхөө зураг оруулчихсан. What the fuck? Би үнэхээр тэнийг харагдаж байна. Цаана плюс 30 нас өө гэж. Мөр унжаан. Yeah. This is me. За тэгээд ерөнхийдөө бол тоглоом иймэрхүү болсон байна. За тэгээд та бүхэн лайк болон subscribe дараарай. Намайг дэмжиж өгөөрэй. Баярлалаа, баяртай. Га.